Орхон аймагт ажлын байрыг нэмэгдүүлэх чиглэлээр жишиг баг, жишиг эко баг төсөл хэрэгжиж байна. Эдгээр төслөөр дамжуулан улсын төсвөөс 4.5 тэрбум төгрөгийн санхүүжилтийг татаж, ойдлын чиглэлээр үйлдвэрлэл хэрэгэлдэг, үйлдвэрлэлээ өргөтгөх боломжтой иргэдэд шаардлагатай тоног төхөөрөмжийг шийдвэрлэж өгчээ. Тоног төхөөрөмжөөр хангагдсан иргэд зориулалтын дагуу ашиглаж, хийсэн ажлаа хагас жилийн хугацаанд баян өндөр сумандаа тайлгнах юм байна. Хэрэгсний машин л гэж би бичсэн. Тэ хэрэгсний машин байх болохоор юм хийж болохгүй. Энийг би ерөөсө мдээгүй нэг танд гихч маань хэлээд тэгээд би очиж уулзсан. Эмгтээчүүдэд бол тэгээд амьдрах бас найдар өглөөл гэж бодчих. Хоёлын чиглэлээр би одоо 12 дахь жилдээ гэрээр үйлдвэрлэл эрхэлдэг баг жижиг хэмжээний хүмүүсээс захиалга авч өгдөг лооц малгай бүхтийн Монголд ээл гэх мэтчил ойдаг. Тэгээд дээр үе эмээгийн хоёлын машинаар хэрэгэлдэг. Одоо харин гоё тоног төхөөрөмжтэй болж байгаа одоо маш их баяртай байна. Тавхандаа баярлалаа. Баярлалаа гэж хэлээ да. Би 2019 оноос гэрээр ойдлын үйлдвэрлэл хийж байгаа. Тэгээд мишо гуц гэр ахуй хэрэгсэл бүхдийг ойж байгаа. Тэгээд одоо ингээд бидний үйлдвэрийг дэмжиж ийм юм гардуулж байгаад баярлалаа. Тэдний үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнийг зах зээлд нийлүүлэхэд аймаг орон нутгаас бодлогоор дэмжих учиртайг төслийг санаачлагч улсын хурлын гишүүн Ганбаатар хэллээ. Ингэж чадвал өрхийн үйлдвэрлэл, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид ашиг орлогоо нэмэгдүүлэхийн зэрэгцээ орон нутагт ажлын байр нэмэгдэх боломжтой болно гэсэн юм. Эрдэмчүүд бид хамтдаа санаачилж хийж байгаа ажил энэ дээр 1300-аад тоног төхөөрөмжүүд ирж байгаа. 240 одоо иж бүрэн үйлдвэр орж иж байгаа гэсэн үг. Энэ бол эрдэмчүүдэд мань ажлын байр бий болгосоо гэдэг ганцхан зорилттой. Өнөөдөр улсын хурлын гишүүн би ажлын байр болгож чадахгүй. Бизнес эрхлэгчид өрхийн үйлдвэрлэгчнэр өөрийг ажлын байртай болгоно, бусдыг ажлын байртай болгоно. Хамгийн гол мөрөөдж байгаа зүйл гэвэл энэ гутлын, ойдлын энэ олон үйлдвэрүүдээр бид эрдэмтийн үйлдвэрийг хуцаар хангана. Оюу толгойг хуцаар хангана. Тэрний дараа Дэлхий дээр тэр Колумбиа тэр одоо North Face гэдэг шиг том том брэнд гаргаж ирж дэлхийгээс олон доллар оруулж ирж монголчуудыгаа эрдэмчүүдээ орлоготой болгоно. Эрдэнэ өнөөдөр бусад аймагуудад манлайлж загвар болж одоо экспортын бүтээгдэхүүн хийдэг болно. Энэ дээр бол ноос, ноолуур, ялангуяа хоньны нэхийг голчилж ашиглана гэдэг ийм төлөвлөгөөтэйгээр бид хамтарч ажиллана. Түүнчлэн тоног төхөөрөмжийг ашиглах үйлдвэрлэлээ өргөжүүлэх чиглэлд сургалт сурталчилгаагаар тогтмол хангах юм байна.